За сайн бацгаана уу? Энэ өдрийн мэндийг хүргье. За эрүүл мэндийн даатгалын салбар дээр ер нь нэг реформ хийх цаг нь болчихжээ. Эрүүл мэндийн даатгалын сангийн орлого, эрүүл мэндийн сангийн даатгалын сангийн одоо зарлага хоёр харьцуулахад үнэхээр одоо харьцаа үнэхээр хол байна. Тийм учраас одоо эмнэлгийн одоо цаг олдохгүй те жилийн эцэст бол зарим эмчилгээнүүд дараа жилээ хүлээдэг ийм одоо хүндрэлтэй нөхцөл байдал үүсчихэд байна. Тэгэхээр эрүүл мэндийн даатгал дээр одоо энэ сайдыг нь байгаа дээр реформын талаар ярмаар байна. Хоёр шатлалтай эрүүл мэндийн даатгалын тогтолцоогоо хиймээр байна. Нэг шатлал нь болохоор суур одоо даатгалын тогтолцоо буюу эмчид үзүүлэх одоо онор авах тогтоолгох. Хоёр дахь шатлал нь болохоор нэмэлт даатгал буюу хамтын төлбөрийн системээр энэ бол эмнэлэгт хэвтэх за өндөр төлбөртэй хагалгаагаа хийлгэж гэдэг юм уу. Ийм одоо системийг бид нар холбохын тулд өнөөдөр энэ чи одоо захим системийн одоо асуудлын хүрээнд энэ асуудлыг яригдчихаа. Яагаад тэгэхээр захимын одоо шилжилтийн хүрээнд бид нар энэ картын төлбөр тооцооны хэлбэрээр энэ нэмэлт даатгалын тогтолцоог баяжуулах боломжтой. Жишээлбэл нэмэгдсэн өртгийн албан татварын 2% буцаалтыг зарим иргэдэд хэрэглэдэггүй. Энэ 2% буцаалтыг эргүүлээд энэ эрүүл мэндийн даатгалын сан руу оруулдаг. Мөн бас зарим картуудынхаа бид нар одоо хөнгөлөлт чөлөөлтийг хэрэглэхгүй энэ илүүдэд одоо хэмнэлт одоо гаргах энэ картн дээр байгаа энэ боломжуудаа бид нар эрүүл мэндийн даатгал руу оруулж ирдэг. Ийм тогтолцоогоо бид нар захим одоо энэ шилжилтийн хүрээнд хиймээр байна. Энийг хоёрдугаар юм нь болохоор эрүүл мэндийн ер нь бол захим шилжилт харьцангуй дажгүй сайн хийгдчихаа гэж би үзэж байгаа. Жишээлбэл одоо бид нар эмийн жор дүрс онцлогооны дүгнэлт шинжилгээний хариу гэдэг олон зүйлүүдийг авч болж байгаа. Эмийн жор дээр би нэг юм зүйл хэлмээр байна. Эмийн жорыг бол эмч нар жор бичээд явуулж байгаа. Одоо эмийн сан руу бол автомат жор ирж байгаа. Гэхдээ тэр хүмүүс маань одоо код мартдаг асуудлаас болоод эргээд нөгөө кодыг нь эмчин ингээд жорын цаасан дээр код бичиж өгч явуулаад байдаг. Энийхээ оронд тухайн хүний регистр дугаар ч юм уу тухайн иргэний одоо нэр усаар нь ингээд биччих юм бол энэ одоо бүтэн одоо эмийн жорын одоо хувьд бол бүтэн шилжилт хийх юм боломж байна. Гэх мэтчлэн одоо ийм жижиг юм одоо засварууд байж болж байна. Жишээлбэл одоо эмчид үзүүлж явах явцад 10 минут төр дунд нь хүлээлгдэг. Гэтэл зарим эмчт өвчтөн бол эмчтэй маш хурдан одоо хөнгөн одоо хэлбэртэй өвчтөнд байгаа учраас богино хугацаанд уулзаад гарах одоо эмчийн цаг авах энэ болцоон дээр 5 минут хүлээх ийм боломж болцоог нээж өгмөр байна. Гэт ийм жижиг жоохон засварууд байгаа. Олвол энэ захим шилжилтийн нэмэг өртгийн албан татварын 2% буцаалтыг холбох талаар та бүхэн минь ажиллаарай гэж ингэж хүсье. За, мөксөхан сайд микрофон хийж өгнө. За, ер нь гишүүн маань санал хэлж байна. Саналыг хүлээж авлаа. Цаашдаа анхаарат явъя. Ер нь эрүүл мэндийн даатгалын сан дээр зүгээр нэг жижиг тайлбар хийчихэд тэр 2019 онд одоо 500 гаруй тэрбум төгрөг байсан. Одоо 2025 онд 2.3 их найд болсон гэдэг чинь энэ ч нэг өөр ойлголтын тоо байхгүй. Одоо бид нар 2021 оноос хойш гүйцэтгэлийн санхүүжилт шилжсэн гэдэг. Эрүүл мэндийн даатгалын санд төвлөрж байгаа мөнгө, төрийн сангаас эргээд даатгалын санд төвлөрж байгаа мөнгө бүгдөө нийлээд нэг их усүрээ удалд авалт болоод эргээд эрүүл мэндийн тусламж үйлчилгээг санхүүжүүлж байгаа нийт санхүүжилтийн дүн юм байна. 2019 оны 500 гаруй тэрбум төгрөг гэдэг чинь зөвхөн иргэдээс цугларсан нөгөө шимтгэлээс цугларсан эрүүл мэндийн даатгалын сан цугларсан мөнгөний дүн юм байна. Тэгэхээр энийг маш сайн ялгаж салгаж ойлгох хэрэгтэй. Бид нэр 2021 онд гүйцэтгэлийн санхүүжилт рүү шилжснээр бидний даатгалын сангийн эхний ээлжний одоо реформ нь хийгдсэн. Энэ үеэс хойш манай эрүүл мэндийн салбар маш сайн бас мэдээлэлээ цуглуулдаг болсон байхгүй нэг үе явдвал. Өмнө нь ерөөсөө байдаггүй байсан, цуглардаггүй байсан энэ оншийн хитэн хүн үйлчлүүлээд байгаа, ямар оншоор их үйлчлүүлээд байгаа, эмчилгээ нь ямар байгаа гэдэг бүх мэдээлэл цуглуулж яваад энэ дээрээ үндэслэн бид нар бодлогоо одоо бас хэрэгжүүлээд ирэхээр хийж хэрэгжүүлж байгаа бодлогууд байна бас нэлээд оновчтой болоод байгаа. Цаашдаа бид нар эрүүл мэндийн салбарын цогц хуулийн шинжилгээг зайлшгүй хийж хэрэгжүүлэх шаардлагатай л байгаа. Одоо өнөөдөр манай эрүүл мэндийн салбарт зарцуулагдж байгаа нийт санхүүжилт чинь дотоодын нийт бүтээгдэхүүнийхээ нэг 3%-тэй тэнцээд байгаа. Тэгэхээр дэлхийн тэр одоо тооцоо судалгаагаар бол олон улсын байгууллагуудын судалгаагаар бол доотлон 6%-тэй байж иж
одоо санхүүжилт нь хүрнэ гэдэг ийм тооцоол байдаг. Бид нар тэгэхээр ер нь тийшээгээл явж иж манай эрүүл мэндийн салбарын санхүүжилт ер нь шийдэгдэх юм байгаамаа. Тэрний тулд бид нар энэ манай салбарын зохицуулалт нэлээд том шинжилт, эрүүл мэндийн тусламж үйлчлэгээний тухай бол, эрүүл мэндийн тухай бол, эрүүл мэндийн даатгалын тухай бол энэ бүгдэд бид нар өөрчлөлтүүдийг оруулж ээж бид нар энэ тусламж үйлчлэгээг өнөөдрийн байдлаас илүү дараагийн түвшинд хүрэхин боломжтой бүрдэх юм байгаамаа. Тэгээд энэ тал дээр бол бид нар ажиллаж байгаа. Ер нь намрын чуулганаар энэ эрүүл мэндийн зохицуулалтаа өргөн барихаар бид нар ер нь хуулийнхаа төслүүд дээр ажиллаж байгаа. За тэр захим жорыг кодоор олгодог бас регистрийн дугаараар одоо олгоод явж байгаа бох тэр боломжууд нь байгаа тий. Тэрийг нэг тодруулаад хэлээд гэж. За ажлын хэсгээс 2 дугаар микрофон. Сайн байна уу? Мигмар улсын эрүүл мэндийн яамны эрүүл мэндийн мэдээлэл захим хөгжлөлтийн дарга. Захим жорны хувьд одоо иргэд бол e-Монгол аппликейшнээр одоо шил аппликейшнтэй бол аппликейшнээр ороод үзэж болж байгаа. Аппликейшнгүүдх бол яг код бол өгöd байгаа. За энийг бол бид нэр бас дараагийн хөлбөрөөр таны хэлсний дагуу бас нэлээд сайн судалж бас нэвтрүүлэх талаар ажиллая.